За ачаг шууны микрофон. За энэ сонсголын ач холбогдлыг бид ингэж бууруулж болохгүй л дээ. Нэгэн тийм сонсгол хийнгээд энэ нийтийн сонсгол хийж байгаа бол энд оролцогчдын эрхийг тэгш хангаж өгөх ёстой. Зөвхөн их хурлын гишүүд энд ярина гэдэг энэ юм бол бас хязгаарлалт ойлголт байх гэж ойлгож байна. Энд оролцож байгаа бүх хүн санал бодлоо ярилцаж нийгэмд одоо нийгмийн төлөөлөл болсон хэвлэл мэдээлэх нэг бас үгийг хэлүүлье. А энэ хэвлэл мэдээлэл бусад оролцогчдын үгийг хэлж үзэл бодол тэр баримтыг сонсохгүй бол бид зүгээр энэ их хурлынхаа танхим дотор орж их хурлын гишүүд ярилцъя. Тийм учраас одоо энэ инквайр гишүүн, дор шанд гишүүн, алтан үеийн гишүүдийн сандыг дэмжиж байгаа. Түүнээс гадна энэ Хөгжлийн банкны хамгийн их чанаргүй өр үүсгэсэн 1.8 их наядын өр төлөөр бол энэ төрийн өмчит компаниуд байна шүү дээ. Энэ төрийн өмчит компаниудын удирдлагуудыг энд оролцуулъя. Тэр төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар гэж Монголын төрийн өмчийг хариуцдаг энэ байгууллагыг оруулж ирэх хэрэгтэй. Бид нар энд нэг ажхуй нэгжүүлгээд байгаа болохоос биш. Тэр одоо АСМ гээд 250 тэрбум төгрөгний зардал гаргасан гэж байгаа. 1.8 их наяд төгрөгний төрийн өмчийн компаниудын үр зээл байгаа шүү дээ. Энийг хэн хариуцах юм? Эдгээр юун зарцуулсан юм? Ямар үр дүн байдгийг бид яагаад сонсч болдгоо энд? Тэгэл нэг хідэн ажхуй нэгжүүлгээл хэдийн хэвлэл мэдээлэх нь ийм энэ шоуны шин чанартай болж шүү. Тийм учраас энэ төрийн өмчит компаниудын удирдлагуудыг заавал оруулах ёстой. Тэр яагаад тэр өнөөдөр хамгийн одоо их өр төлбөр өр үүсгэсэн энэ төрийн өмчит компаниудын удирдлагуудыг энэ заавал авч оролцуулъя гэсэн ийм одоо гормын сандлаг гаргачих.